Шоконд орохгүй эрүүлээр хар, эрүүлэр сэтгэ. Октоос хүлээж байгаагүй эсвэл хүлээгдэж байсан таагүй асуудлыг энд болох. Даамжин улам муудах үед хямрал бий болдог. Бизнесийн хамгийн эмзэг байдалтай байгаа газар л хамгийн түрүүнд аюул давтна. Өмнөх бүлэгт өгүүлсэнчлэн даргалаа тогтсон газар та санаа зовх хэрэггүй. Тэгвэл хямрал болох үед бизнесийн тэнцвэртэй байдал алдагдаж төрөл бүрийн хүчний тэнцвэр алдагддаг. Үүнийг дагаад харилцсан үйлчлэлүүд бий болж шин шин үзээгүй нөлөөлөл харилцсан бие биендээ нөлөөлсөн олон бэрхшээлтэй нөхцлүүд бий болно. Энэ нь яг цасан нурангатай адил бөгөөд ийм нөхцөл байдалд хүмүүс хамгийн түрүүнд стресстэж шоконд орж хүлээж авдаг. Өөрийгөө хамгийн хэцүү ер нь хаанч байхгүй нөхцөл байдлыг туулж байна гэж мэдэрдэг. Ганцхан өөрөө бүх юмний ёроолд байгаа юм шиг мэдрэмж төрнө. Тэгвэл та ийм бэрхшээлтэй нөхцөл байдалд асуудлыг шийдэж сурахын өмнө асуудалд маш хурдан дасан зогчиж сурах хэрэгтэй юм. Дасан зогцох гэдгийн өмнө ердөөсөө стресстэхгүй сэтгэл зүйн хямралд орохгүй байх дасгал сургалт хийх хэрэгтэй гэсэн үг юм. Үүний тулд та бүгдэд эрсдлийг урьдчилан харж тодорхойлж, ямар ч тохиолдолд ийм зүйл тохиож болно шүү дээ гэдгийг нэг удаач гисэн бодсон байгаараа гэж зөвлөд байгаа юм. Хэрв бид бизнесээ хааж хаалгаа барих магадaltaа гэдгийг мэдж байсан бол хаалгаа барих хүч нөхцөл байдал бий болоход ядчил стрессэж хүлээж авахгүй шүү дээ. Хизээж тохиохгүй зүйл болчихлоо гэхийн оронд ийм зүйл болж болох байсан гэж хүлээж авна гэсэн үг. Гал гарах магадaltaа мэдж байсан, галын аюулаас яаж сэргийлэх талаар бодож байсан бол гал гарах үед тэгж бодож байгаагүй хүнээс өөрөөр хүлээж авах. Хэрвээ бодож байсан боловч сэргийлэх арга хэмжээгээ авч чадаагүй, хайхрахгүй оргисон бол мэдээж илүү өвдөлт мэдрэх байх. Огт энэ талаар бодож байгаагүй бол жинхэнэ гинтийн цохилт паникт орно. Тэгэхээр ямар ч хямралт нөхцөл байдал бий болох үед нөхцөл байдлаа хурдан дасан зогцох хэрэгтэй. Энэ нь таныг дараагийн алхмаа хийх, дараагийн нүүдлийг харах, гарах гарцаа олж харахад туслана. Магадгүй нөхцөл байдлаа хурдан дасан зогцож сурахад бас л өмнөх бүлэгт өгүүлсэн эрсдлээ урьдчилан тодорхойл. Эрсдлийг байж болох бүх муу хувилбараар нь бодорой гэж зөвлөсөн. Гал гараа танаа бизнесийн объект чадсан гэтэл та мэдээж маш их хохирол амсхан тодорхой. Гэхдээ та хүний амь эрсдэж болох байсан гэдэг эрсдлийн дараагийн муу кейсийг бодож үзвэл саяын тохиосон хохирол хажууд нь юуч биш санагдана. Ийм байдлаар нөхцөл байдлыг хянж дүгнж үзвэл та илүү хурдан дасан зогцож асуудлаа шийдэх, өөрчлөлт хийх алхамдаа шилжинэ. Гэхдээ энэ цэгдэр дэндүү их цаг битгий алдаарай. Компани янз бүрийн нөхцөл байдлыг боломжоос хамаарат хямралыг даван туулах арга барил янз бүр бөгөөд тогтсон жор гэж байхгүй. Гэхдээ сандрах хэрэггүй. Хямрал бий болсон үе та өөрийгөө хямралтай нүүрт улсан анхны бизнесмен биш гэдгийг сана. Энэ бүлгийн ихэнд ч жижиг дунд бизнесүүд бол хөгжлийнхөө ихэнх үед бүгд хямралтай нүүр тулдаг гэдгийг хэлсэн. Хямрал гэдэг бол хатуу даалгавар бүхий сорилт. Дархлааг шалгаж дархлаагүй байсан бол дараа нь дархлаа бий болгодог давуу талтай.